Харин юу вэ? Юу та найз ангиас солиод ирлээ. Үгүй тийм хаашаа явсан? Хааш орчлоо? А, маркетинг. Аа, nice. Манай сэтгэл судлаач гоё штэ. Хүн хэзээ баярладаг. Хүн хэзээ гуйвуулдаг гээд бүгдийг нарийн детальчлан судалдаг. Аймаар сонирхолтой. Тийм үү? Хаач. Ангиас солиод ирлээ. Энэ ямар төлбөр гарав? Харин тийм ингэж солино. Тийм. За тэгье арай заа юу. Би орой хичээлд орчоо шууд яваад очие. За. За түр бак аймаар санаж байна. Хүй. Сайн уу? Юу хийж байгаа вэ? Чи ямар гоё харагдаж байна өнөөдөр. Баярлалаа. Би чамд энийг авсан. Чи өдрийнхөө хоолныхоо цагаар идчихгүй юу? Йоо, надад пицца авлаа. Миний хайр чист үнэхээр хөөрхөн юм за. За, за орой уулзъя за. Явж. За. Хөш, нэр. Юу хийж байгаа? Хөөрхнөө хийгээ зогсож байгаа юм уу? Йой. За, хичээлд гарцсан юм уу? Гарцсан шүү дээ. Би чамд энийг ав. Үгүй. Өөрөө мөнгөөрөө авсан. Чамд зориулаад пицца. За, найз нь хичээлд гарчхаад орой ярья. За. За. За, сайн байна уу бат. Ой, багш. Өглөө эхний пар яаж вэ? Аа, би харин өчигдөр нөгөө зүрхнийхээ эмийг уугаад тэр чигт унтчихаж багш. За, ёстой уучлаарай. Хоёулаа ингэж ах юм бол төгсөж чадахгүй шүү дээ. Харин тийм ээ багш. Ээ, маа нэг. Яа, яа, чи зөөлөндөө чи зөөлөн. Хай хааны юу вэ? Үгүй, ой, юу вэ? Хөш нөгөө монгол хэлний дүн гарсан уу? Гарсан та ээ явсан байлээ. А, тэр дээр тэр зүйтэй тэгсэн тэр. За, би зөлсөөд идэх. Яах вэ? Одоо чи хэдэн төгрөг юм лээ? 50 төгрөг. Оо, Нараа. Чамд 200 төгрөгийн хурил зээлгүй үз. Би харин нэг юм авах гээд. За, барьж. Одоо харин 50 төгрөг юм чи 200 төгрөг. Нэг баахан боторхон мөнгө болох юм. Яг баярлалаа маа. Баярлалаа. 50 100 100 200. Хүй. Хүй, хүй, найз. Чамд задрах мөнгө байхгүй үз. Би нэг юу яах вэ? За, баярлалаа. Баярлалаа, баярлалаа. 5 20 мянга 5 20 мянга 5 20 мянга 5 20 мянга голохын тулд явна би 5 20 мянга 5 20 мянга. Би бичлэгийг наашаа. Яач. Найз, үдээс байна уу? Юу вэ нүү? Үдээс байна уу? Миний гарах гэсэн чинь үдээс яачлаа. Үдээс зааж би хараад. Үдээс ойрд яллуу ял. Үдээс. Хүүх чамчууд юу юу байгаа юм бэ? Чи юу вэ? Зүгээр хэрэгтэй юм чи байна уугүй л харалтай юм биш. Үдээс байхгүй шүү дээ. Байхгүй. Үдээс байхгүй. Ээ чи боль доо. Үш чи энэ юу ах вэ? Нойлын цас ах уу? Нойлын цаас нойл. Энэ нойлын цас. Одоо хэд юм? Энэ 100. 100. А байж энэ чи юу юм бэ? 150 юм биш үү? 150. Тий. 100-аас арай зузаан юм байна. За. Бай, баярлалаа. За, дэлсүүд юм олдвол хэлээрэй ой. За, энэ 100 үдсийг зарчим. Юу юу зочих гэж. Аа. Миний сайн хааны. Номын сан чинь бид хоёр давхарт шүү дээ. Дээш шатаар гараад ирсэн. Тий. Автобусны карт яаж захиалдаг юм бол? Автобусны карт чи оюутныхаа зөвлөлтөөр чи хэдвэр нэгдүгээр курс юм уу? Өө, энэ айгуу шинэ оюутан яг ингэнэ юм бодлоо. За, чамайг яах вэ? Ерөөсөө ингэ ах нь бас будилж исэн юм уу нэгдүгээр курстэй зэ. Аргаа олон шүү дээ хоёулаа. Яг нэг гоё газар руу явъя нааш. Явдаг. За. За, энэ нэг юм гоё газар ирлээ дээ. Энэ хаана юм бэ хаа? Хаан банкнаас зохион байгуулж байгаа Райс хөтөлбөр энд явагдаж байна заяа. Райс хөтөлбөр гэдэг нь одоо шинээр оюутан болж байгаа. Хөдөө орон нутгаас ирсэн оюутнуудад оюутан болоход юу эхлээд хэрэгтэй байдаг гэдгийг бүгдийг зааж зөвлөдөг. Ийм гоё. Нааш намайг дагаа яваарай. За, энэ хэсэг хоггүй хот гэж байгаа. За, одоо чи хотод орж ирээд хотын хүн болж байна, тийм ээ? Одоо хог хаягдал хаядаггүй байх ёстой. А дээрээс нь соёлтой байх ёстой. Тэгэхээр одоо хуучин хувцас мувцсаар чи ингээд ашиглаад ийм бүтээгдэхүүнүүдийг гаргаж ирж байна гэж ойлгож байна, тийм ээ? За, ахуй хэрэглээндээ зориулах өчнөөн бүтээгдэхүүнүүдийг хуучин хог хаягдлаар ингээд хийцэн байгаа байхгүй. Чи үз. За, энэ бас гоё хэсэг заяа. Энэ юу вэ гэхлээр хүмүүс дээрээс нь ялангуяа оюутнууд бол сурч мэдлэг боловсрол авахын тулд эрүүл мэндэд анхаарах ёстой. Тэгэхээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс энэ сайхан оюутнуудад эрүүл мэндийн зөвлөгөө өгч байгаа нэг юм гоё болон байна. За, чи сайхан зөвлөгөөг авчих заяа. За, энэ чи гоё угаастай юм аа. Гэхдээ нөгөө хаа автобусны карт яаж Өө, чи над өө энэ биш үү? Энэ наашрын нараа. Чи түрүүн асуугаад байсан энэ. За, оюутан болж байгаа хүмүүс одоо автобусныхаа картыг захиалж чадахгүй бас их яг чам шиг ингээд явж байдаг байхгүй. Тэгэхээр автобусны картаа энэ хэсэг дээр ирээд захиалчихаж болж байна. За, автобусны картыг захиалчихъя. Баярлалаа хаа. Зүгээр. Автобусны картыг захиалсан л даа. За. Та ч нөгөө банкны карт байхгүй. Өө, нааш. Банкны карт. За, энэ хараа. Хаан банкны одоо оюутан болж байгаа хүмүүс чи банкныхаа картыг энд чи захиалчихаж болно. Тий. За, наа захиалчих. Тэгэлгүй яадаг юм бэ чи наа захиалчих. За, бичиж. Нааш. Энэ бас гоё хана гоц. Энэ зорилгын хана гэж байгаа заяа. Энэ дээр ингээд хараа оюутнууд орж ирээд зорилгоо өөрсдийнхөө хүсч мөрөөдөж байгаа юмыг бичээд ингээд наагаад үлдээч маа. Энэ балаар бичээд наачих. За, яаж юм бэ? Баярлалаа хаа. Ямар гоё юм бэ хаа. Би бүр банкны карттай ч болчлоо. Дээр нь автобусны карттай ч болчлоо. Баярлалаа. Тэгэлгүй яах вэ? Одоо ингээд сайхан бүх юм чинь ингээд бэлэн болсон. Одоо сайхан сураад байж тээ, тийм ээ? За, үлдсэн тэр арга хэмжээнүүдэд очиж оролцох. За. Баярлалаа. Subscribe дарахаа мартуузай. Энд нь бас нэг хонх байгаа шүү заа. Тэ би топ..